Oh no, 5925, no. S салвар 925 мэдэхгүй мөнгө. Энэ юу? Англи хэл дээсөө наа чин алмасчлоо. Баярлаа. Одоо тавьчих тавьчих. Аа, энэ хэдэн тэрбум вэ? Энэ чи авахаргүй зэрэг тавьчих. Чи Солонгосоос ирсэн юм уу да? Солонгосчууд ядуу шүү дээ. Таамад таамад чи хараад тав. 12 өрөө байр. Энийг авах юм бол энэ ирзээ үнэгөө. Дагалдах юм уу? Яг 10 өрөө байрнаас дээш үнэтэй юм авбал үнэгүй л дээ. Аа, энэ одоо хэдэн өрөө байр уу? Наа чи юу? Наа чин 200 тэрбум. Нас 20 мянга дундаас нэг олддог сувд. Хүрээд үз, хүрээд үз, хүрээд үз. Аа, болохгүй. За, нэг ийм сайхан хурц эртэй юм байна. Энэ хүн ерөөсөө юу ч хийж болно. Манайх чих цоолт шууд ингээл шууд тэгэл баталгаатай. 12 цоолсон ч болно. Энэ өөрөөсөө авах уу? Өөрөөсөө авах. Наадах чинь гарандаа зүд хүний энергийг хуримтлуулдаг. За юу. Энэ пуужин миний хүү, энэ нөгөө их чинь хэлсэн шүү дээ. Таиландаас ловер хийгээд Дубай руу явж байхдаа онгоцноос авсан юм аа гээд. Тхөө. Танад хөөсний пирсинг байна уу? Хөөсний пирсинг гэж юу байдгийг? Үгүй, мэддэггүй юм уу? Юу юм? Энэ байж юм зараад тах яах вэ? Тэр чинь хөөсний пирсинг гэж юу юм? Аа, хүйс гэж. Хөөсний пирсинг. Миний дүүгийн хөөсөнд Энэ биш. Сая ганц гоё могойтой маань хаана нэ хий босч байгаа энэ штэ. Яа. Могой. Тийм гоё заяа. Энэ хэдэн тэрбум вэ? Энэ чам тэмтэн өгөө нэг тэрбум. Тийм.